За, анхны хүүхдийн Европын аварга шалруулах тэмцээний U14 наснд аварга боллоо. За, баяр хүргэе. За, гоё. Хоцсон сэтгэлээ хаваалцаарай. А ихэнхдээ яг энэ багт хожигдсан. Тэгээ дараа нь тэр хамгийн сүүлийн гол медалийн төлөөд яасан. Ямар асан, сандарсан уу? Амар сандраад. Би амар сандарсан. Би яг үйл. Амар гоё. Хоцсон, аварга авлаа, сэтгэл нь ямар байна? Гоё. Гоё нөө. Амар гоё. За, а ийм сайн мундаг одоо бага бэлдэж ирсэн дасгалжуулагчаас бас яриа авъя. За, баярлалаа, баярлалаа. Тэгээ энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа бас та нартаа бас маш их баярлалаа. Тэгээд анх удаа Европын өсвөрийн аварга гээд гоё тэмцээн зохион байгуулад эндээ бас нэг хэдэн хүүхдүүдэд чадан ядан бэлдэж ирээд амжилт үзүүлсэндээ бас маш их баяртай байна. Бас хүүхдүүдээ бас ингэж гоё урам өгсөн агуулсандаа өөрөө маш их бахарч байна. Баярлалаа. Одоо нөгөө монголоор нөгөө битүүмэр гэдэг шиг ямар тооцоолоогүй баг баг гарч ирээд аварга авчлаа шүү дээ. Тэгэхээр ингээд Чехийн багууд, хүчрхэг багууд байлаа, Швейцарын бас Женевийн хотын багууд байлаа, тийм ээ. Тэгээд Базел хотоос маань, Швейцарын Базел хотоос маань ирээд ингээд оролцоод аварга авлаа. За, тэгээд цаашдаа өшөө илүү сайн бэлтгэлээ хийгээд дараа жил аварга хамгаалахын төлөө хичээх нь байна шүү дээ. Хичээнэ, өө хичээнэ.